Тэгмээ ч одоо сая хөдөлмөрийн хэмжээ сарын имчлэг маань явагдаж байна. За имчлэгээр Токио хотын чуу ад уухт байрлалтай. Хуучин машин худалдаалдаг юм. Газрын офисын ажиллах ажилтан бөгөөд нэг хүнээ сонгуулилгуултаар авна гэсэн байна. Ажлын цагийн хувь 8:30-аас 17:30 хооронд, цагийн цалин маань 22,000-аас эхлээд өсөж явах нь байна. Бонус олгогддог 7 өнөртө 2-3 мартаг илүү цаг хийх магадлалтай. Япон улсын төвшингийн үед ямар нэгэн төвшинг онцгойлон заагаагүй ч өдөр тутмын харилцан яриагаар харилцаж болгох бага шаардлагатай. За энэ ажил маань 4 сарын 26-нд буюу магаш байгаа. Энэ цагаар тэгээ баасан гаргийн 12 цаг ажлын өдрлөгт өрч байна. 12 цагаас ажлын өдрлөг, 15 цагаас ажлын ялцлаг, 17-аас 18 цагийн хооронд ялцсан хариу тайлцуулагдана. Ажлын мөнгөний байдлаа амжилт хүсье.